Хээж байхгүй бол тэгэл бид нар ч бас л ер нь төсөөлөхөд хэцүү шүү дээ. Миний ичи. Магадгүй ертөнцийнхээ хүмүүсийн төрлөх хэлнийхэн үгсийн сангаас хамгийн эрхэм хүндэн нь чухамхүү энэ үг байж болох юм. Яагаад хүн бүхэн ичидээ ийм их хайртай байдаг юм болов? Магадгүй ээжээс минь өөр биднийг тэгтлээ тэсгэр хатуужилтай хайрлаг хүлээж, нэг насныхаа амьдралыг зориулсан өөрийгөө үнэнчээр хилэн дуусгадаг хүн. Энэ орчлонд үгүй учраас л тэр. Энэ ертөнцид өөрийгөө илэх тэр ичиж. Өнг өнгийн солонго шиг өөр өөрийн асар уудам түүхтэй. Чухамхүү тэрэл түүхийн эзэд болох ертөнцийн сайхан ичигийн хязгааргүй өрнөх түүхээс цуврал болгон хүргэж байж байна. Ичи. За манай ээж Дашин Бэмбахуу гэж хүн байгаа. Тэгээд ээж минь Захаа аймагт төрсэн. Ард Дашин 5-р охин болж төрсэн. Дээрээ 4 ах эгчтэй, доороо 1 дүүтэй. Багада Налахад ирж суурсан байгаа. Тэгэл одоо ер нь Налахын ууг ол гэж яддаг тоо. Захаан аймагаас бол 3 настай дэв я гарч ирсэн. Яагаад гэвэл одоо миний аавын аав оточ маарамп тийм хүн байсан. Тэгээ тэр хүн маань одоо өксөө хөхтэйг ч гэсэн босгоод ирдэг тийм л айхтар хүн байсан юм гинлээ. Миний ээж намайг баг дөнгөд төрүүлчихэд маш их хүнд өвчнөөр өгдөөд тэгээд ээжийн минь 2 жил асараад намайг тэгээд ээж хүнд өрөвүүлчихье би ерөөсөө хүн хийж авч чадчихгүй нэгэд байх үед болвол ээжиг минь хүн болгож босгож өгсөн. Намайг хүнд өгөх гэж усад авах гээд ирэхээр зэрэг өвөртлөө сонинд юм уу уул хаданд гараа явчдаг байсан. Тийм өвөө байсан юм гинлээ. Тэгээд 49 онд намайг 2 настай байхад хэлмэгдлийн юугаар. Юу басан. Тэгээд бид нутгасаа одоо ээж маань төмөр замд илгээлт аваад 50 онд Сэлэнг оцсон. Тэгээд Сэлэнгэд 1 жил л болсон да. Тэгээд Налахад 50 оныхоо намар ороод ирсэн. Тэгээд би Налахын одоо 70 жил болж энэ Налахта ууган хүн гэж л боддгийн. Нэгтлэн бодогч. Тийм, тэгээд насаараа нэгтлэн, тэгээд бас худалдааны салбарт олон жил олон нийтийн ажил хийж явсан. Эмэгтэйчдийн зөвлөлийн дарга байсан. Тэр үед хөдөлთა их өнөр бүдээсэн тий. Тэр 400 гаруй эмэгтэйчдийг ахалж ажилтаг. Тэднийг манлайлж, тэдний зовлон жаргалыг хамтдаа хуваалцж ирсэн юм хүн байгаа. Баг ангид байхдаа чихрийн даг нь хочтой байлаа. Яагаад гэсэн чи манай дэлгүүрийн хөдөлтөгч байсан. Тэр үед чихэр мэхэр ховор байсан. Үйд гэсэн чи би одоо яах вэ? Нөгөө аавынхаа чихрнээс авч идж чад энэ тэндээ наачдаг байсан юм байлгүй. А дунд ангида болсон чинь их одоо шудрага дэндүү их юу байсан юм байлгүй. Коммунист гээд хочтой 10 дугаар ангид төгсчихлээ. Манай ээж чинь 6 хүүхэдтэй байсан. Эмээ бол малчин. Би ээжээсээ юдөөсөө салаагүй. Ээжийн их охин. Би өөрөө 60 хүртэл ээжигээ 90 хүртэл насарч тавгилж сүүлийнх нь юу хүртэл би өөрөө хаан гардаа өнгөрүүлсэн болохоор ээжтэй багч гисэн одоо ачийг хариулж ер нь тэгэл ээжээ юу хийхтэй вэ? Ямар сандэл би хоол унт хийхтэй юу хийхтэй бол ээжээсээ асуулгүйгээр ерөөсөө хоол хийдэг байсан. Ямар сандэл одоо ээж ямар хоол ихвэлэ гэд асууж яхав те өнгөрсөн хойно ч гэсэн тэгээ ер нь авах дуртай юм одоо ээшээ тийшээ юм барина гэд ер нь хүссэн бүгдийн л ер нь гүцээж биелүүлж өгчээсэн да. Бурхнаас дээд авралын орон болдог зүйл хүмүүн төрлөختөнд байдаггүй. Гэтэл ганцхан бурхнаас дутхааргүй авралын дээд бол
ичий байдаг. Яагаад гэвэл үр хүүхдээ хайрлах, тэднийхээ төлөө ямар ч аюултай зовлонг туулахад бэлэн байдаг хүн бол ичий хүнээс өөр нэгэн ч хүн үгүй билээ. Монгол Улсын их сургуулийн математикийн ангид эсэлт аваад шалгалтаа өгөөд тэгээд тэнд тэнцээд шалгалтаа өгч хад сангийн аж ахуй явж гад. Тэр жил бол 65-66 онд бол оюутнуудад их халтай жил байсан. 3 машин хөөгтүүд явж ирснээс манай машин онголдоод тэгээд би машинд ор дарагдсан. Ерөөсөө ямар жоохон байхгүй байсан. Тэгээд эмчнэр гэмтлийн эмчнэр ирээд энэ хүн энэ чигээр өөд болж магадгүй. Маргааш үүрээр нь би ухаан орсон. А нөгөө идэгч нэ гэж исэн хүн апресс пресс хийлгээд юу хагаад нас орсон. Ингээд би тэр солигдсан юм. Төгсөх жилдээ нэг хүнтэй үерхээ тэгээд нэг хөөхтэй болоод хөөхд гаргасан. Тэгээд том охин маань хараагүй гарсан. Хараагүй охин нь яа чи гэж бодоод би сургал суух уу? Нөгөөдгөө хүн хийж авахын тулд сургалаас гарсан. Тэгээд тэр нөхөр маань биднийг орхиод явсан да. Арга бэлэг хослох хүний орчлонд асуулгүй ирсэн юм миний охин. Алгаа дэлгэх дэлхийн ээж дээр амьдрах заяатайгаа үнсэн юм. Бид нар ээжийн нэрэл байлахыг ер нь хүсдэг. Ер нь өвчнөл хүнийг ноёлдог болохоос босоо жимиг бол хүн даваал гарддаг. Биэр нөвдөхөөс л их айдаг. Тийм болохоор ээжигээ эрүүл агасаа л гэж бодд юм да. Баг ахтаа одоогоос харьцангуй гэгээтэй байсан. Тэр жоохон гэгээгээрээ бас их юм амжуулсан тухай үедээ. Одоо нөгөө бүх өнгийг ямар ч гэсэн хараад авсан. Юмыг жоохон ч гэсэн гээд төсөөлж авсандаа маш их баярлж авдаг. Тэгээд одоо машин, цонх, байшин ямар хэлбэртэй тэг ямар ч гэсэн ингээд одоо барьж үзээд мэдгч тэр үед нөгөө хараад мэдэрсэн юм гэдэг чинь их хондоо байдаг юм билээ. Тэгээд олон мэдээгүй зүйл байдаг. Тэгээд одоо нэг янз бүрийн амтан ярихад төсөөл байдгүй. Сургуульд байхдаа тэр би харахын хүслэн гэсэн дуугаа цохос юм өөрөө. Тэгжээтэн л одоо ер нь л их л өвөгддөг байсан да. Хараатай байсан бол энэ хүн ер нь ямар хүн байх байсан бол яагаад энэ дуу цохох болов тэгэхэр зэрэг энэ хүүхдэд ямар нэгэн авьяас байндал гэж боддог л байсан. Надад шиг тод харагдсан юм уу? Юурын цагаан өнгө маш гоё. Тэгээд сүү цагаан, хүний сэтгэл цагаан гэж ярьдаг шүү дээ. Тэгээд цагаан өнгийг би эрх мэлж авдаг. Тэгээд нөө харааны бэрхшээлтэй болоод тэр улаан өнгө айгуу тод ингээд сэтгэл зүрхэнд үлдсэн. Тэгээд нөгөө хүүхэд байхдаа бид нар чинь нөгөө улаан бүтц үүдэг гэсэн шүү дээ. Тэрийгэ нөгөө нэг тэр үед гэгээгээр хардаг байсан баа. Ингээл яг форум цагаан цамцан дээр илүү улаан бүтц чинь тод өнгөтэй харагддаг. Тэр улаан өнгө бас их гоё я тийм их хурцтэй хүнийг их хурцлж өгдөг өнгө штэ ер нь бол Тэгээ би налахын одоо 70 жил болж энэ налахта ууган хүн гэж л боддгийн. За миний одоо анх ажилд орсон гуанз байсан энд одоо налахад анх удаа байгуулагдсан 58 онд байгуулагдсан юм гуанзанд би зөөгчөөд ажилд орж ялаа. Тэрнээс хойш одоо 40-50 жил болж тэ. Хаяа энэгээр явхтаа гуанзаараа нэг орж хөлийн авалтын терт орж үзэж явдаг байсан юм. Тэгээд одоо 71 оноос хойш одоо 21 он 60 жил болох гэж байгаа биз дээ. Бадаг тийм газар байна. Энд чи нэг цагаан хоримогч зөвчөл хоёр кармага түнтийтл нь мөнгө чихэл тэр үед чи анх тийм л байлаа шүү дээ. Гадаад авчихэл. Бид нэр шиг жилд нэг удаа ахмад худалдааныхнаа хүлээж авдаг байхгүй юу? Тэгээ жилд нэг удаа энэгээрээ нэг олоод бүжгэлж аваад явдаг юм аа. Тэгээд би ажиллаа хэрэг 73 онд нэгтлэн бодох юм ширээл. Тэгэл тэрнээс хойш худалдаанд одоо 40 жил ажил хийгээл одоо хийх багаас нэг сүлэл эхийн хүртэл ажил хийж чадахгүй юмгүй л хийгээл өдөө хүртэл явлаа да. Дүүгэд одоо нэгтлэн бодохын 5-6 жил ажиллачаад үзүүлэх сургууль бүх нэгтлэн бодхуудад хийж исэн. Тэгээд депутатаар сонгогдож явлаа. Тэгээд бас одоогор бол нүний иргэдийн хурал юм да.
иргэдийн хурлын төлөөлөгч хөгжөөр Бямба хөгж нэр дэвшээд тэр үед чинь депутат гэдэг нэртэй байсан. Тэгээд бид нар чинь би чинь бас сурталчилгаанд нь явчаа л да. Нэгдүгээр хорооны иргэдийн хурлын депутатаар сонгогдчихсэн юм бас. Одоо бол тэр үеийн депутатуудыг отхон депутатууд гэдэг байхгүй юу? Социализмын үед ярьдаг байсан шүү дээ. Ленин бол одоо том усгээр бичгээр одоо хүнлэг хөөн гэж ярьдаг байсан. Яг тэрэн шиг Бямба хөгч чинь том усгээр бичгээр хүнлэг хүн байхгүй юу? Коммунист талдаад явж байгаад яг нэгтлэн ботход ажиллаад тэгээд 40 жилийн хойд дээр гарсан. За манайх 7 хүүхэдтэй манай ээж тэгээд 5 охин нь. Ани халамж гэдэг чинь хүнд их хэрэгтэй шүү дээ. Суусан нөхөр маань бол их сайн хүн байсан. Энэ хоёрыг аваас нь илүү аав болж өсгөж юу яасан. Тэгээд ээж маань бол насаараа худалдаа нэжлж байна. Аа маань жолооч хүн байсан. Охины гавья тосныг харж чадаагүй яг тэр жил нь 7-4 сард өнгөрөхөд манай хүүхэд 12 сард гавья та авчихсан. Тэгээл үзэж чадаагүй. Тэгтээ одоо тэнгэрээс харж байгаа байлгүй те. Манай ээж айхтартай эргэлүүлээл ингээд ах нь баг. Нөгөө хайрын дотроо хална гадна гэдэг шиг. Ер нь цагаан сараас бас дээр цөөхөн үнсэндээ. Ээж маань биднийг нэг бие даагасаа амьдрал их суралцаас л гэдэг үтнэс одоо тэгдэг байсан нь одоо ойлгож байгаа шүү. Эрхээ сурхаад бэрхээг сур та нар. Багаасаа бие дааж суралцгээд 29-р сургуульд тусгай. Сургуульд аяч 7 настайд нь хоёлынгийн сургуульд оруулаад дотоор байранд оруулаад тэгээд тэнд сургаж энэ хоёрыг 10 дугаар анги төгсгсөн. Бид хоёрыг болохоор ч байранд суулгахаас өөр замгүй тэгээд байранд суухаар их бие даадаг учраас бас хүн татааг үзэж эртхэн бие даажвал тэ дандаа даагаад явах ш хүний амьдрал юу эс тохиолдох вэ? Тийм учраас ер нь амьдрал багаас нь сургасан. Өдөвдлгүй яах вэ? Тэгээд харахгүй тийм учраас л нэг жоохон холуурчиг тойрсгээд гисэн өртлөөд үргэлж ажиглж үргэлж тэднийг сонсож холбоо байж байж байгаа юм чинь. Хасан бүтэн сайн болохыг хүсэн ядан хүлээ. Хасан бүтэн сайн болол налах руугаа явна. Тэгээж нөгөө гэрийн борц хийж өгдөгсөн. Гэрийн борц санахаараа идэв ш. Тэгээд ер нь дотор энэ хангалттай гоё хоолтой ч гэсэн ээж ахаа хайрсан борцгийг тэгээл хадгалж гал чирэндандаа хийгээл. Игч маань яг өгсөн бүх юмыг өөрөө хийдэд өөртөө хэрэгэлж чаддаг гэсэн. Би хадгалж байгаа заримдаа алдчихдаг гэсэн шүү. Тий, би аягүйх тийм хадгал цоглуулдаг. Энэ хоёр тэрний хүчинд чи ер нь мөлий хадуужилтай, мөлий биеэ даасан байдалтай өсч хүмүүжсэн шүү. Өглөө хичээлд явна, өдөрсөрш хөгжмөө их олон цагаар тоглоно. Тэгээд орой хоолныхаа дараа хичээлийн тэгээд хүүхдүүдийг унтгайл багш команд өгч бид нар унтсан хүн болоод хүнжил дотроо хичээлээ уншаал нөгөө нэг цэгээрээ бичгэж тохиолдол гарна. Тэгээд өглөө хоолны дараа хичээл арахын өмнө хүн орж ирээд гэрс залгараа гэдэг амжилт. Нэрн цагийг өрдөө алдахгүй. Эрт үрд цагт дэлхийд 7 нар гараад ган гочиг болоод газрын хөрс улайдаад ус мөрөн ширгээд ургамал мод хатаад амтан хүн халууцаад адуу мал харангатаад байж суухын аргагүй болж гин. Октогоид гарсан олон нарыг чи онж харууд устгад харууч устгаад өгөөч гэж олон амтан түүнд очиж гуйж гин. Онж устгаж чадахгүй бол эрхи хуруугаан огтлоод эр хүнийн байгаад хар ус уудаггүй хагт өвс иддэггүй амтан тарваг болоод харанхуй нөхөнд амьдрна гэж ам алдаж андгай тангараг өгч гэнэ. Охин маань ер нь багасаа 3-4-өөс эхлээл ер нь дуу хөгжимд сонирхолтой. Ер нь хөгжим телевизэрийн тэр юу хараа зэрэг хараад үзээд дууг нь чагнаад юу хаа суучдаг тийм байсан. Тэгээд аав нь одоо тэгээ энэ нэг хөгжим авч өгөө.
Ер нь л нэг хөгжим сурах шинжтэй хөгд байна гээд. Тэгээд дөрөв настайд нь манлийн хөгжим анх орсон. Тийм хөгжим орсын хөгжим хөдөл ирдэг байсан тэр үед чи авч өгсөн. Энэ манлийн тэг үе дамжиж явж байгаа. Одоо би нэг сураал концерт тоглоал гой доо тоглох юм бол чихэр алим аваал ингээл анх эхэлжсэн. Тэгээд манай хоёр охин ч гэсэн энэгээр 2-3-2-3-дөө сурсан. Тэгээд өө нь бас шалгалт аваал гэртээ концерт тоглоулаал байжсэн ийм хөгжим. Тэгээд бидний үеийн хүүхдүүд бол ийм утсан хөгжим, орсын хөгжмөдөр аяг тоглодог гэсэн. Бас бадлаг гэх хоёр үзэр нь ийм нэг гурвалж тийм хөгжим бас байсан. Тэгээд сургуульд орохдоо бол хизээний манлийн дараа дуулаад явждаг охин байсан. Одоо гитар үзэн сурах үеэс анхны аялагуудаа зохиолжсэн болохоор анхны сонсогчд бол аав ээж хоёр мань байсан. Хамгийн 91 онд Налахын нэг яруу найрагчтай хамтар зохиолсон Учирлын уянг, Мөнхийн хайр гэд хоёр дуу ээж мань их сонсдогдаа. Тэгээд тэр хоёр дуунд дуртай. Ангид суралцахаар тэр адуу төгснийхаа дараа соёл урлагийн сургуульд орсон. Ээжийн тухай доо 4-5, аавын тухай бас 2 дуутай. Тэгээд ихэнх сэдв нь хайрын тухай сэдв байна. Тэгээд би нэг 160-ад уран бүтээл дууны ая зохиосон. Тэгээд бас нэг цөөхөн тооны дууны шүлгийг өөрөө зохиосон. Тэгээд өөрөө энэ дуу хоороо өөрийнхөө сэтгэлийг хөглөж олон сайхан аялалгаа зохиож олон дуугаа арт түмэнд хүргэж, тэгээд арт түмэн миний дуунаас гоё мэдрэмж авах тэр акшн хамгийн аз жаргалтай мөчөдөг. Өөрөөр хэлбэл тайзан дээр байх. За сайн байцхан уу? За сайн уу ээж? За ингээ хүрээд ирлээ дээ. Харч ээжтэй хурдан ир өрмөн. Хонгор хөөрхөн хүүгээ тэрчнийг эрхлүүлээ. Бурхан шиг чамааг тахи ээж нь бууз чанаж дайлж цайлээ. Ээж биднийг ирэхэд чи ер нь борцгоо хийгээл ой хайлмгаа хийгээл тэгэл сууж байдаг шүү. Өнөөдөр хайлмгаа хийж үгүй юу? Хайлмгаа байгаа мөн байхгүй мөн ээж. Хайлмгаа ер нь дуусчихж байгаа шүү. Та нар ирж идэх болгондоо ирж идсээр байгаад. Хайлмгаа хийлгээл үлдснийн гэрлүүгээ аваад явдгийг шүү. Манай эмээ гой хайлмыг хийдэг хэлсэн. Тэгээд ээж цог хайлмыг
хийж ирсэнээ санддаг юм а би. Эмээ ээж хоёрыг хойлоо. Хоол яг болж яхад орж иржээ. Мортел яваан байна. Ээж. Ямар хоол юм? Бууц чансаа. Сар шин дуусаагүй штэ. Ээжийнхаа бууцнаас өйддөггүй юм а. Өөр газар олон янзын амттай бууз иддэг ч гэсэн тэгээд ээжийн бууз, ээжийн гурилтай шүл хамгийн амттай. Тэгээд гол нууцын тэгээд олсон алсаа одоо октоод нь дөрөө хийж байгаа. Яс чанж сайхан шүл гаргадаг. Тэгээд за халуун бууз байна. Ан чин ууцны мах байна. Стүүжин хийсэн зориулж манай охин болоо тэгэл яг л бэлдсэн юм авсан юм идэг идээ сууж байна. Ядээ сууж, ядээ хад бидний хөгж өгөө тэгээ сууж. Ээжтэй тослохоос л ээж тослох гэж штт. Тэгээ их чиг ирчлээ гэд дуулаад өдийн цайгаа хамт уучигээл хөрөөд ирвэ. Манай эцэг мэтэй таахгүй яа тэгээд амттай. Ер нь хүүхдүүд ихний идчихсэн штт байнг. За баярлалаа. Тэгэл амттай маягаар сайхан зургтаа үзэл тэгэл. Айгу сөөхөн цаг унтдаг манай эцэг нэг нойрны жоохон. Өглөө чинь хотод явчихин гэдэг өдөр үрээд ирэхээр тоол хийсэн л байж идэв шүү дээ манай. Одоо тэгэд болоод байна. Хүн даалгаар хараад ер нь тэгэд жоохон мууддаг болтой. Тэрнээс өмнө бол чи ер нь сайн явдаг байсан. Ямар сайн дээд нэр кандилер гэд нэр өгцөн да. Тийшээж явсан нэг цүнхтэй юм өрцөн, ийшээж ирсэн цүнхтэй юм өрөөл ирдэг гэл. Бид нар ингээд сайн сайхан явж байгаа учраас олон түмэнтэй явж байгаа учраас ээж маань гунтх нь бас гайг байдаг ах гэж боддог. Тэгэл ямар ч юм зохиолдсон. Би ээжтэй бол бүрэн тайлангаа тавьдаг шүү дээ. Өдөрт нэг уцаар ярихгүй бол барин яачвч юм л гэн. Тэгэл одоо тэгж ин хөдөд орнотгоор явжсан ч одоо тэнд очин тиймэрхүү ан зэрэгтэй юм байлаа. Тэгээд ээж хас сэтгэлийг их амраагаад явдаг. Хүн ер нь нөгөө амт харилцаа үүсгэж ярьж ижил илүү их таашаал авдаг л тийм нялан их ихлүүлсэн байртай ханддаггүй ер нь жоохон хатуухан шиг ой цаагуура бол зөөлөн шттэ ямар сайн дэл одоо махгүй болчлаа гэвэл махыг өржгөө гэл тийм юм дотоо шар тус их хэрэгтэй байна ээж яана гэхэнгүүтэн л жоохон олсон нөгөө цуглуулсан жоохон цагаан тус хайлуулаад шар тусыг өөрөө идэхгүй мөртлөө авчиж өгөөл ингээл эднэрийн төлөө л явж юм да. Олон уран бүтээл хийж энэ өндөр гавай шагналыг авахад ээж маань жоохон ч ихсэн баярлсан байх гэж бодож байна. Тэгээд хоёр охины маань өсгөж өгсөн ээж маань тэгээд тийм болохоор би ээжтэй аавда маш их баярлж авдаг. Өө одоо баханхалгүй яах вэ? Ийм үнтэй өдөө зэрэгтэй ийм хараагүй хоёр хөөхд байж яхад чинь эдээ зэрэгтэй явж ийн гэдэг чинь ер нь одоо миний гавья гих нь юу юм бэ гэхдээ миний гавья биш ч гэсэн энэ хоёр олонтойгоо явсан тул да хүний өөдснөөс да хүч чадлаа гаргаж бие чармааж ажилсны хүчинд л ээдээ зэрэгтэй явж гин гэж бодож байна. Миний хоёр бага хоёр хөө охин хоёр ч гэсэн одоо ер нь хоёлаа дээд мэрэгчлийн эзэмшсэн. Хоёлаа одоо нэг нь санхүүч миний мэрэгчлийг эзэмшчихсэн. Нэг нь одоо энэ онцгойд ажиллаж гин. Дуулаг охины минь хоёр охиныг нь би өсгөж өгсөн хүн болгож өгсөн. Баярлж авдгаа яг очиад баярлалаа танд гэд хэлээд ч чаддгүй юм аа. Ямар ч байсан тэгэл нэг үйлдэлээрээ баярлуулчих юмсан. Нэг гоё дуу хийчих юм уу нэг гоё өөрийнх нь дуртай гоё юм ин аваад өгчих юмсан гэд үйлдэлээрээ л харуулхыг хичэн өхөөс яг баярлалаа ээжэ гэд нэг яриад ч чаддгүй. Дүддээ бол би нэг их загнаж айшилж гад хөрч үзээгүй. Эднэр надад тийм айхтар дэггүй хөгтөд байгаагүй. Ер нь шудрангаа дараахан тийч. Шудраг ер нь юмыг өөрийн санаанаас эдэг олон түмэн тустай ядарсан усад их тусвалж ингэж л ябвал та нарын буян заяа дэлгэрнэ гэсэн л ийм л зарчмыг би өөрө ч гэсэн тийм оо ягаад гэвэл эцсийн эцэст намайг байхгүй болсон байхад энэ мө хоёр охинд минь эргээд тус болох болоо гэсэн үнцэн дээрээс тийм л имиг өөрө барьж явдаг да. Ээж рүүгээ одоо байна ирээд дээдг нь бас тэгээд энэгээр бас дутуу хөтөө юу байна, эх хүний их ажил юу байна те. 20 30 минут л өдөр зарцуулах юм да. Бүгдээс нь гитараа зааж өгсөн. Одоо нэг дуулчих юм уу? Энэ хин зам бүлэн гээгүүсэ. Мөнхийн өндрөн арахо. Эрдэнэт бийнэн төрүүсээ Авал лэчимэн хараахуу
Аш тэр юм уу тэгээд нэг ихчтэй гээд чинь тухад байгаа хараа ингээд нөлөөс гэж гээд. Энэ яруу найрагч Нина гэж ихчэн шүлэг. Гэтэ яг надад тохироод байгаа. Уг нь би нартад ганцхан ээжтэй гэдгийг над зориул цохосон да гэж боддог байсан. Би аян цохосон юм чи танил зориулсан байна. Шүлгийг яруу найрагч байсан. Өөр хүн цохосон ч гэсэн тэр шүлгэнд аяа цохож явахдаа би ээжгээ л бодсон шүү дээ. Ээж өөрөө их уянгийн. Тий. Одоо хараатай хүмүүс бол чөлөө цагаа шатар тоглож гин, сакс тоглож гин, одоо юу л бол ингээд дуртай юм тоглож гин. Бидний хувьд их хомс байдаг учраас хөгжим тоглох чинь бид нар чөлөө цагаа өнгөрөөж байгаа. Бид нар найзлж нөхөрлж байгаагаа батгахж байгаа. Тэгэл олон тал яцуулттай. Миний хувьд бол уран бүтээлээ бас ахиулж байгаа хэрэг. Ичи сайн байцгаана уу? Оо, манай нөгөө ирэх гэсэн хүн маань хүрээд ирлээ. За, сайн явж гэнэ үү? Сайн явна амраа. Сайн. За, эхтэйгээ уулзаг уудсан байж бид хоёр ч хамгийн сүлд чинь нэг амралтнаар уулзсан байна. Шаргалж үтээ амралт. Энэ мөн минийх үү цай хийж үг. Намаг нэгтлэн бодох болсны дараа манайд төгсөлт ирж ажилд орж исэн юм. Мэргэжлийн нэгтлэн орж исэн тийм үү? Тэгээд миний шав гэж өөрөө ярьдаг юм. 40 жил нэг ирэх чинь битээр. Тэгээ бэмба хөөгч чинь намайг ажил дээр анхаарахад нэгтлэн болцсон өвөө овоо туршлагатай. Би чинь бэмба хөөгчөөс туршлага сурч ажил хөдөлмөр дээр гарч анх эхлээ бэмба хөөгч чинь миний багш байл. Сүйдэн бэмба хөөгч ихэ дарга нь болцлоо. Ингээ одоо болоод бас бэмба хөөгчөө захирагдаад явдаг байхгүй юу. А бэмба хөөгч дээр очоод нөгөө буузын нэди түүчний нэди нөгөө барийн нэг байхгүй юу манай бэмбах өгч чинь өөрөө юугаа түүн энэ арх бина хээ тэгээ тэр нь уух юмсан гэж бид тэгээ бас бодо бид нар ч бас нэг жоохон гой шил мэл олчвол бэмбах өгчтэй үг нөгөө бина хийх гэл тэгдэг байхгүй юу би ч одоо 73 таа тийм би ч 64 таа тэгтэл яг энэ үе тэнгил юм шиг байдаг юм шиг байдаг олон жил ингээд бие биенийг ойлголцоод үерхэд нөхөрлөөд ингээд явна гэдэг чинь бол бас хүн хүнд байхгүй зан чанар шүү дээ. Тэгээ би бол энүүгээрээ бахархдаг. Шинэ жилээр цагаан сараар ич золгох далимда нөгөө виногийн минь уух гэж бас их хэрэг шүү дээ. Ичи минь. Би одоо энэ амар жаргал охиныхоо анх одоо урлагт хөл тавьж орсон цагаас нэхлээд л хийсэн сонин сэтгүүлдээр гарсан клипнүүд гаргасан сэдэнүүд гаргасан эдгээр бүхэл одоо цоглуулга юмнуудын одоо цоглуулдгийн байхгүй юм ер нь ланг хурлагт хөл тавьсан соёлын тэргүүнээс эхлээл байсан үеэс эхлээл бүх дурсамжуудыг одоо хадгалаад одоо нэг юм хавтас дүүд юм болчиход байна да. Ор жаргалч их гоё ганган хүүхэн болоод дагцуулсан зургнууд ч үртэл жоохон гон гаргацсан. Одоо сөүлэн үеий харин сонин мань дээр гарахгүй байгаа юм байлгүй. Би ерөөсөө юм цуглуулж $200,000 үнэтэй байдаа гэдэг энэ хүний өөрийнх нь Юрас нүдний данар чи тийм нүд тийм үнэтэй тэмлэж намайг явж байгаа тийгэж үнэлгэжсэн байхгүй $20 хамгийн бага нь хамгийн дээд нь миний үед бол $200,000 одоо хэдэж байж магадгүй хэрвээ миний онш таарсан бол тэр ивент итгэх хүмүүс надад ийм өнөр энэ нүдийг худалдаж авч хийхээс байхгүй гэсэн ямар ч гэсэн Америк яваад тэр хөвчөлтөө оронд очиад нүдээ үзүүлээд тэгээд боломж байвал апрес хэлгч хийсэн гэд явсан 42 км гүйж Ата тэр басад тийм компаниудаар ивент тэтгүүлэх зорилгоор л тэр гүйлтийн тэмцээнд оролцсон баг. Дуусгасна яаж мэдсэн гэсэн чинь надаа нэг дурсгалын медаль хүзүүн зурж өгөөл. Тэгээд дуусчих гэж мэдсэн. Тэгээд тархинаас нүд рүү ирж байгаа нь хэлгэлсэн соцоодод цосгүйдгүй. Тийм унш гарсан. Эмжийн нарийн бэл. Би чинь нүд солиулаад сайхан Америк хүний болж өгөл эмхтэнээ сайхан нүд цэгэрнэттэй болоод ирчих юм атсан чинь. Тэгээд юмд очроод.
Тэгээд нэг хэсэг энэ чинь сэтгэлээр унаад нэг хэсэг ер нь одоо хөгчмөө бараг охирхсан шүү. Юу ашиг төгсөн тэрний стай зоригжуулж ийж л гэж юмд нь оруулсан да. Байна нэ. Байна нэ. Арай жоохон тод болгочих. Аха, жоохон жоохон. За тэг. Давхра та халааг нүд шинэхо. Талдын гүнгийг үргэнэ. Өрөөдийн хтыш оны хэмшигэ. Өргөдийн дуу чимэнэ. Өчө холын газраас самын сансар ирхэ. Ой хон хонгор ижимэн та сарцлын сарцлаад тостгима. Хайр хайр яра сэтгэл сэтгэлээрээ зүрх зүрхээрээ харц гарцаараа үерхэл үерхлээрээ дүрлэл дүрлээрээ зүүд зүүдээрээ заяа заягаараа оны моногоогүй сэтгэлээхо үрдөөч суугаа үйлнахо. Тэгээ ямар шаргалын одоо ганц төвшөг толгой хөдөө хадаа явдаг тоглолт наадам хийдэг юу тоглолт энэ төр хийнэ гэдгийг чинь зохион байгуулж өдөрт нь чиглүүлж яваа хүн нөхөр нь л байгаа юм. Нөхрийн төвшөг нүүрийн ямар санд бүр хүн олдохгүй бол бодаад өгдөг гэж байгаа нь тайсан дээр гарах нь гоё сайхан харагдуулахын тулд өстэй халамж тань би энэ өргөндөө бол маш их баярлж явдаг. Өдий зэрэгтэй энэ хүнийг өдөө олон жил ингээд аваад явж хаад нь одоо ч гэсэн тэр захилгаа хөгжмийн сүлд ирсэн хамтлагт нь хамт байж ийснэ. Тэгээд амьдралын эрхэнд нэгэн ч гэсэн ажилтай байхгүй болоод амьдрал хүнд байна. Тийм учраас одоо өөр ажил хийгээд эднэргээ тийжээгээд амьдралын яхад өргөө тэтгээд явчи. Дуунууд нь бол хүнд ухаарлал хайрлсан юм шиг гэгэлцсэн тийм нэг дуунууд байдаг. Өөрийнх нь цохосон дуунд буурлэжтэй цохосон эвэдэ миний буурлэж гэсэн настан буурл эмэмин гэсэн нэг дуу байдгийн. Тэр дуунд нь их дуртай. Нарцад ганцхан ээжтэй гэдэг дууг би өөртөө зориулж цохосон даа гэж бодож тэрэнд нь бас их дуртай. Тэрийг дагаад аялчдаг. Харааны бэрхшээлтэй хүн бол яг оюуны бэрхшээлтэй хүн биш учраас тэгээд бас бид нарт айгүй тийм өөдрөг байх амьдралынхаа төлөө тэмүүлэх олон боломж байдаг л та. Хүний дуу хоолойны өнгнөөс одоо ямархоо сэтгэлний ямар байна, энэ хүн ер нь ямархоо байна мэддэг. Тэгээд ээжтэйгээ яриад ээжигээ мэдэрдэг дөө. Тэгээд өнөөдөр яасан, юу тохиолдсон, яасан гэж асуусаар агаал, яриулсаар агаал төгсгөлд нь инегээл уцаа тавьдаг шүү дээ. Хүн ер нь зөв л амьдэрч явбал юу анда оршин дөө. Тэрнээс өвшил баян тарган гээд нэг сүйд болоод олонгүй явбал хэцүү олонтаа явж ядарсан тусалж явж ер нь ядарсны төлөө л хамаг хүчээ юу яаж тэдгүүдэд тусалж явж байвал тэр надад жаргал юм шиг санагддаг.
залуу ахтай нөгөө нэг хараа орыг гээл хүм болгонд үзүүлээл эмтгэц үзүүлээл нөө бөө одоо лам юу гэдгийг айгүй их явдаг байлаа. Тэгээд тэр болгонд очивол тэгээл айгүй заримаас нь хотлоо хариу сонсоол, заримаас нь үннийг сонсоол, тэгээл тэр болгонд шаналал байдаг байсан. Тэгэхэд их сэтгэлээр ундаас нэг харчаал өвхөхийнсэн нэг ээжийнхаа царийг нэг харчаасан гэд ингээд одоо татраа ингээл төсөөлөл байдаг л та. Ер нь гэр хүүхдүүдээс нөхрөөч ээжигээс тэгтээ зарим нь ингээд зүрдэг аахгүй яг харсан шиг байцдаггүй ш нь мянга үзнийг юу гэдэг мянга сонсныг үзгэдэг ш тэ тэгээд нөгөө жоохон нэг бүрэгдүү эчимхийдээ замтай юм уу тэгээд аливаа тэмдрээд үзэн үзье гэж байгаагүй тэгтээ нэг хүн хувьд чи нэг өөрийн төсөөлөл байдаг аахгүй тэгээд нэг жоохон гэгээтэй байхдаа нэг баримжаагаар харцсан ч юм уу тэгээд би тэргээрээ төсөөлөл явдیں۔ Одоо тэгээд насан туршдаа харж чадахгүй гэдгээ ойлгосон юм чинь тэр төсөөллөөр л тоосах гэж байна. Айхуу та миний амьд бурхан эчиминдэ амьдралд хөг алдаагүй ачит сайхан эчиминдэ өргсөн сүний тан цацлын тагаар ээжийнхээ чиг хариулах дэхлээ өглөө болгоны шүүдрийг цоглуулж ихрийнхэн охин тан амжаагүй л юм даа